40 градус хүртэл хөөтөрсөн энэ үлийг бид үнтэй давлаа. Энэ бол эрчим хүчний салбар энэ багийнхны хамтын зүтгэл юм гэж энэ хэсэд уулздыйхэнд цохон тэмдэглэснээр албаныхан хэлж байна. Жингс бандын хөрөнгийн сангуучлалтаас 3 дугаар цахилгаан станцын 50, 4 дугаар цахилгаан станцын 120 мегабайтын өргөтгөл амглан станцын ашиглалтанд орсон нь зохих үр дүнгээ өгсөн байна. Мөн шугам тойргуудын төсвийн болон бусад их үүсвэрээр хангалттай хөрөнгө оруулалт хийж байгаа. Шин цахилгаан станцууд ашиглалтанд ортол одоо байгаа хүчин чадлаараа зохион байгуулалт хэмэлтийн зөв зарчмаар ажиллах шаардлагатай. Улаанбаатар орчимд энэ хавар Багнуур болон Бөөлжүүдийн цахилгаан станцын бүтээн байгуулалт эхэлнэ. Эдгээр станц ашиглалтанд орохоор цахилгаан эрчим хүчний хангамж нэмэгдэх юм. Энэ тохиолдолд гадаа хэрэг хүтэрснээс эс хамаарч дулаан үйлчлэг болно гэдгийг албаныхан онцолж байна. Хасах 35 6 градус бараг 40 хүртэл энэ хүйтэн өвөл бол ямар ч байсан бид нар өглөө үнтэй бол давж чадлаа. Энэ бол бас манай эрчим хүчний салбарынхны бол хамтын энэ багийн гишүүдийн хамтарсан зүтгэлээ. Тийм учраас би бас ерөнхий сайдын хувьд бас энэ салбарынханд та бүхэнд бас талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Чингис Бондоор хийсэн 3 4 дугаар цахилгаан станцын өргөтгөлүүд 3 дээр хийсэн 50 мегаваттын, 4 дээр хийсэн 123 мегаваттын энэ том хөрөнгө оруулалт амглангийн дулаан цахилгаан станцын дулааны станцын энэ бас хөрөнгө оруулалтууд бол бас зах үр дүнгээ өгсөн гэж ингэж харж байгаа. За шугам тойргууд дээр бол бид нар бас хангалттай төсвийн болон бусад их үүсвэрээр хөрөнгө оруулалт хийгээ явж байгаа. Одоо өнөөдрийн бас шийдлийн цагийн нэг үр дүн бол Улаанбаатар хотыг тойрсон их тойрог маань өнөөдрийн байдлаар бол хагас тойрог хэлбэртээ бол ажиллаж байгаа юм биш. Тэгэхээр одоо энийгээ бол яг их тойрог болгох, бүтэн тойрог болох энэ чиглэлээр манай холбогдох хүмүүс бол шийдэх ёстой. За тэр хувийн хвшилттэй 1-2 газар байгаа маргаантай асуудлаа засгийн газрын эрх нэгтүүдийн хурлаар орж шийдэх асуудлыг бол бид зөвхөн даалгавар аваад ажиллаж байгаа. За энэ асуудлаар шийдэх ийм шаардлага байна. Улаанбаатар хотод цахилгааны холбогдох хугацаа 2013 онд 126 хоног байсныг 2015 онд 79 болгон буруусан байдаг. Одоо энэ хоногийн тоог 40 болгох процедурын тоо 8 байгааг 3 болгох шаардлагатай байна. Эхний ээлжийн тэр 126 өдрийг 79 өдөр болох 79 өдрийг одоо 40 хоног гэдэг ингээд зорилт тавиад ажиллаж байгаа. Энийгөө 40 болох хэвээр. Тэр 8 процедурыгаа 3 болох энэ ажиллагаа бол одоо маш өөр хугацаанд хийх хэрэгтэй. Ган бол дараах хариуцаад энэ төрөөс үзүүлж байгаа үйлчлэгнүүдийг нөгөө нийслэлийн нэг цагийн үйлчлэгээр бол бид нар авчиж байгаа. Ирэх 3 сарын 16-наас засгийн үйлчлэгнүүд сууж эхэллээ шүү дээ. За энэ хүрээндээ бол ороод тэгэхээр та бол тэр 8 алхам бол ихэнх нь бол хувь хүнтэй хамаатай биш, дандаа төрийн байгууллагатай хамаатай байгаа шүү. Тэгэхээр яг тэр нэг цонхоор иргэнээс асуудлыг аваад тэр 5 цонх 5 алхмыгаа тэр цонхныхаа цаана бол төрийн байгууллагад хийх шүү. Мөн Улаанбаатар цахилгаан төгөөх станц төрийн өмчөд хувьцат компани шинэ холболтын үйл ажиллагааны хүрээнд бараа ажил үйлчлэгийн худалдаа үйл ажиллагааг нийтэд ил тод богино хугацаанд зохион байгуулах талаар мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлж, нэгтрэн хамтран ажиллахыг засгийн газрын хэрэгжүүлэгч агентын худалдаа ажиллагааны газар нийтийн сүлжээг барьж байгуулах зорилгоор иргэд байгууллагаас төлж байгаа төлбөртэй холбоотой үүсэх татрын асуудлыг хэрхэн оновчтой шийдвэрлэх талаар мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлж хамтран ажиллахыг сангийн болон гайл татрын эрхийн газар тус тус үүрэг даалгавар болголоо.